Сайн мэцхан үзэгчдээ бид нар өнөөдөр Yavlaa Irlee нэвтрүүлгээрээ Хилийн чандах монголчуудын зөвлөл төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн за мөн Монгол улсаас Оросын холбооны улсад яг өнөөдрийн байдлаар ганцаараа үйл ажиллагаа явуулж гэж хэлж болох мөнгө тэнхэр төрийн бус байгууллагын тэргүүн Amarbaysгалантай ярилцахаар урьдана. Танд энэ өдрийн минь түргээд та чинь сүүлийн хэдэн жил Оросын холбооны улсад амьдарч байна? Би Оросын холбооны улсад 1991 онд Москвад гараад олны жишгээр тэр үе чи одоо бас 8 арилжаа гээд гараад тэр чигтээ л одоо 27 жил Москвад амьдарч байна да. 27 жил гэдэг чинь бас их хугацаа юм шүү. Тийм амьдралынхаа ерөн тал өнгөрөөж байна да. Өдөр мэдлэр. Монголтой ирээ Монголтой амьдрын ажлыг гэсэн бодол ер нь байдаг уу? Байлгүй яах вэ? Тэр үеийн бас амьдралын байдал хэцүү байсан л да. Нэг нийгмийн тогтолцооноос нөгөө нийгмийн тогтолцоо руу шилжээд бас нэг ороо босгоо үед бид нэр бас нэг аргаар амьдралаа авч явахгүй өр хүүхдээ боловсралтай олон улсын жишгтэй болох чи гэдэл зорьсон улсууд ер нь ихэнх Хилийн чандад амьдарч байгаа монгол залуучууд маань тийм болсон одоо бүтэн нэг үе өнгөрч байна да. Мөнх тэнгэр төрийн бус байгууллага маань ямар үйл ажиллагаа эрхэлдэг юм бэ? За манай мөнх тэнгэр төрийн бус байгууллага маань Оросын холбооны улсын хууль зүйн ямаар албан ёсоор бүртгэгдсэн. Оросын холбооны улс болоод тусгаар улсуудын хамтын нийгэмлэгийн орнууд Москва хотоор дамжин өнгөрч байгаа Монгол иргэд тэдний эрх ашигыг хамгаалах хоёр орны бизнесийн байгууллагуудыг холбох Монгол үндэсний брендийг сурталчлах, Монгол үндэсний урлаг, соёл, спортыг суугаа орондоо сурталчлах. Ер нь бас манай Оросын холбооны улсад ихэвчлэн оюутан залуучууд маань их сурж байгаа. Эднэр лугаа чиглэсэн үйл ажиллагаа нэлээд явуулдаг. Манай төрийн бус байгууллага ер нь ашигын бус байгууллага л да. Соёл, урлаг, спортын чиглэлээр оюутан залуучуудтайгаа голчлон үйл ажиллагаагаа явуулдаг. Тухайлбал ямар тэмцээн уралдаанд та хэд оролцов? За тэмцээн уралдаан гэх юм бол манай Оросын холбооны улсын Москва хотод ер нь Оросын холбооны улсад нэг албан бус тоогоор 6000 оюутан суралцж байна гэж. Засгийн газрын одоо тэтгэлгээр Оросын засгийн газрын тэтгэлгээр хуваарай албан бус тоогоор. Москва хотод бол нэг 1000-аас 1200 оюутан залуучуудын ижлийн байдлаар суралцж байна гэж байгаа. Тэгэд сагсан бөмбөгийн Оросын холбооны улсын сагсан бөмбөгийн авраг шалгаруулах тэмцээнийг одоо ер нь уламжил болгоод 10-20 жилийн өмнөөс манай Москвад суралцж төгссөн залуучууд маань хуваарай элчин сайдын хамтаагаа нэлээд ингээ хийгээд ирснийг би үргэлжлүүлээд нэг сүүлийн 10 жил үргэлжлүүлээд явж байгаа. Энэ дээр одоо жаргал сайхан гээд одоо манай саксны бас нэг сайн залуу үү. Тэрийг одоо бас тэрний үйл хэргийг үргэлжлүүлээд сүүлийн 12 жил Европод болдог сагсан бөмбөгийн авраг шалгаруулах оюутан залуучуудын Европт амьдарч байгаа залуучуудын тэмцээн болдог. Энд би Оросын холбооны улсад суралцж байгаа залуучуудын аврагыг шалгаруулад эндээсээ шигшээ эрэгтэй эмэгтэй байгаа мөнх тэнгэрийнхаа нэрэн дор эднэр маань одоо сүүлийн 12 жил маш амжилттай орж байгаа. Европын бүр аврагч болсон 2016 онд. Одоо ер нь Европт ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа энэ бас оюутан залуучуудаа бас их өр өгөөжтэй. Ягаад гэвэл бас тэнд сурж байгаа нөхцөлдөө чөлөө цагаан зөв боловсон өнгөрөөх, спортоор хичээлэх, одоо багийн спортыг хөгжүүлэх, үүрхэж найзлах, дотносох Европынхон залуучуудтай Европын орон үзэх. Энэ хугацаанд өнөөдрийн байдлаар манайд нэг 8 спортын мастер, 13 спортын дид мастер Монгол улсын маань тамирчид одоо мундаг онц сурдаг тамирчин, урлагчин, спортлог ийм залуучууд манай Оросын холбооны улсад суралцдаг шүү дээ. Та хэд чинь нөгөө нэг квен гэж хэлээд байдаг шүү дээ. Тэрийг бас зохион байгуулад байдаг тийм Монгол оюутнуудын дунд. Манай Монголын оюутны холбоо бас оюутнуудын дунд бас өөрснийх нь клубүүд байна л да. Лимон клуб энэ төрөд эднэртэйгээ цуг хамтарч зохион байгуул. Тэгээ энэ бас таны мэдгүй өчнөө олон арга хэмжээг ер нь зохион манай төрийн бус байгууллага оюутан залуучуудынхаа сурч боловсрох тэднийг одоо бүхий л талаар нь
чөлөөт цагаан зөв боловсон өнгөрүүлэх, спортоор урлагаар хичээлэх, их орноо сурчлах энэ үйлсэд л одоо их тус дэм болж жоохон дэмжлэг үзүүлж явдیں۔ Ер нь жилдээ оюутан залуучуудынхаа энэ арга хэмжээнд бол нэг 15-аас 20 мянган долларыг зарцуулдаг. Москвад очиж эмчлүүлээд, сувлуулад гэж хайцангуй хүмүүсийн ярианаас баг сонсч байсан. Цөөхөн байдгүй, аль эсвэл тэр мэдээлэл биднэрт их баг байдаг юм болов? Энэ дээр ийм би өөрөө бас нэг эмнэлгийн салбарын хүн л дээ. Монголдо бас эмнэлгийн сургууль төгсөж байсан. Сүүлийн үед манайх ч одоо хүний эрүүл мэнд болвол одоо би нэг бас нэг холоос ингээд харж байхад нэг бизнес болцсон харагддаг юм л да. Яг хөө тэгээд тус болдог өчнөө сайн технологитой өчнөө сайн эмнэлэгтэй газрууд эмчлүүлж хүн боломжтой болцсон улсууд тэгээ явдаг нь зөв л байх л да. Гэтэ бас нэг буруу ташаа мэдээл бид нар ч бас ер нь манай ангаах ухаан бол Оросын суурьтай штэ. Оросод одоо Оросын холбооны улсад тэр үеийн зөвлөлт холбоот улсад бол одоо манай эмч сэхэтнүүд маань хвчлэн төгссөн. Тэгээ тийм Орос суурьтай байхгүй юу? Тэгээ одоо сүүлийн 20 хэдэн жил бол одоо юм л Солонгос, Америк одоо дэлхийн хөгжилтэй орнуудаар явж үнэтэй эмчлүүлж байна л да. Зүгээр хамгийн наад захын жишээ хэлэхэд л манай оюутны холбооноос холбооны залуучууд маань бас энэ Монголынхаа нэг юм төрийн бус байгууллагуудтай холбогдоод нэг бүсгүйн охин 11 сартай охин зүрхний аюул олон цооролттой тэрийг эмчлүүлэх гэсэн чинь Солонгост одоо 100 мянган доллар, Сингапур, Хятад энэ төр гээд үн мөнгөнд дийлэхгүй байсан юм байна. Тэгээ хандив цуглуулад нэг 60 сая төгрөг босгоод бид нар рүү хандаад тэрийг ярьж өгөөд одоо Оросын тэр зүрхний мэс цэцлийн төв дээр нь яриад өгөхөд л энэ одоо жишээлбэл 6 мянган доллараар одоо тэр хүүхдийг янзлаад өгч явах жишээтэй. Эрүүл болгоод өгөх. Тий, эрүүл болгоод. Үгүй та нар ч одоо юу яриад байгаа юм бэ? Ямар ч асуудалгүй шүү дээ гэх манай Оросууд руу бол сүүлийн үед одоо элэг нь хавдартай байна. Солонгост очиод инээ тэрэ боллоо, инээ тэрэ гэсэн хүмүүсд би одоо энэ буруу реклам болчих вэ дээ. Ийм улсууд маань очиод за яг юу ч гэсэн одоо хамгийн сүүлийн юм одоо тэгэл одоо нэг Орост очиод нэг үзүүлээд тэгээ тэнд бас нэг амтай ах トゥ сурж идэг юм уу, ажиллаж идэг юм уу очиж гин. Би 3 4 тийм тохиолдол одоо элгэний хорт хавдартай гээд очсон хүмүүс маань инээгээд л одоо юу болсон бэ 7 хоногийн дараа гэсэн хөө нөгөөх ч одоо биш байсан байна гэдэг ингээд нарийн мэрэгжлийн юм уугаар нь ороод ийм юмч тохиолдлууд байж ах жишээний тийм эмнэлгийн талаар ихэд л юм. Тэнд одоо манай Монголоос ойролцоогоор хэдэн хүн ажилладаг вэ? За Оросын холбооны улсууд би наагуурхыг нь бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ холбоод юунууд бол байгаа. Одоо ер нь хөлийн бүсийн тийм ээ. Одоо манайх ч одоо Бурят, Тува юу алтан хязгаараар хэлж байгаа шүү дээ. Энэгээр одоо орон нутгийн бүс нутгийн бизнес одоо тэр ороод гараад ажилдаг юм улсууд нэг Оросын холбооны улсууд бол одоо ажиллаж хөдөлмөрлөх өнөөдөр бас нэг хууль зүйн эрхийн асуудлаар бас нөгөө виз ажлын зөвшөөрөл, эрүүл мэндийн даатгалынхаа асуудлаар бас жоохон хүндэлтэй. Ягаад өөрөө нөгөө нэг бус социалист системийн орон чинь задраад бүх өөрийнх нь жишээлбэл станууд нь одоо Кыргызстан, Тажикстан, Узбекистан гэх мэт орнуудынх нь одоо ажилчид нь Оросын холбооны улсад хямд зардлаар ажиллаад тэр юуг нөхчдөг. Тэгэхээр бас манай монголчуудын хувьд бол тэнд тэрний зах зээлд орж ажиллахад бас юм да хүндрэлтэй асуудалтай. Тэгээд ч одоо цалин мөнгө нь бас жоохон таарах учраас одоо тийм дэлхийн хөгжилтэй Америк, Солонгос тийм орнуудад ажилласан арай илүү Оросын холбооны улсад ажилласнаас тийм учраас ер нь бол ажиллаж байгаа хүн ховор. Манай Москва хотод бол зүгээр холимог гэр бүлийн дээр үеийн социализм үед гарцсан тийм манай ах нар ихснэр тийм улсууд бол их бий л дээ. Түүнээс яг үндсэн ажил хийгээд байж байгаа улсууд бол дандаа холимог гэр бүлийн л хүмүүс байгаа. Ер нь нэг 10-20 ширхэг хэрэгтэй тийм ээ. Түүнээс элчин сайдын яамны ажилчид бол 3 жилээр юм уу 4 жилээр солигдоод ажиллаа хийгээ 30-40 хүн ингээд л байж энэ. Ер нь оюутнууд л байна. Манай Монгол оюутнуудын хувьд за надаа ийм асуудал тулгарлаа. Энэ хэцүү байна. Энэ дээр дэмжлэг үзүүлээч гэж ямар асуудлаар хөвчлэн хандах вэ? За энэ оюутан залуучуудын маань хувьд бол үнэхээр Оросын холбооны улсад
бас нэг Оросын засгийн газрын тэтгэлгээр сураад нөгөө эцэг эхийн энд байгаа эцэг эхийнхээ эх орныхоо ч гэдэг юм уу нэрийн өмнө тийм ээ сайн даалгавраа биелүүлээд бүгдөө сайхан сураад явж байгаа. Гэхдээ бас нэг хүндрэл тохиолж байна л да. Тэр оюутан залуучууд жижиг сажиг хүндрэл зөндөө байна. Энэ мэн дээр нь бид нар бол аль болохоор тусалж байна. Тухайлбал Оросын холбооны ер нь сая энэ жил 2018 оны 5 сарын 7-нд манай Хэлийн чандах монголчуудын зөвлөлтөөгөө нийлээд бид нар Оросын холбооны улсад суралцагч оюутан залуучуудын ангадугаар чуулга уулзалт гэж хийсэн. Ер нь гадаадаас ч гэсэн бас өөр орнууд сурж байгаа оюутан залуучууд маань ирсэн Европоос, Азиас. Ингээд нийтлэг оюутан залуучуудынхаа одоо өмнө тулгарж байгаа бэрхшээл, зовлон, ололт, шаашаалтай зүйлээ ярилцаад оюутан залуучуудын бас асуудлыг шийдэх гээд явж байна л да өнөөдөр бас. Энэ дээр бол хамгийн наадал нь одоо хэдийгээр Оросын засгийн газрын тэтгэлгээр сурж байгаа ч гэсэн энэ дээр хол байна. Нэгдүгээр Москваг хамгийн миний яг өөрийн мэдж байгаа хэрэг мянган оюутан гэдэг их чинь эндээс одоо богоноор, онгоцоор ирж очих зардал дээр нэмэгдэж байна. Очоод байрны шинэ оюутан маань ороод одоо эрүүл мэндийн даатгал жилээрээ хийлгдэг. Энэ нь болохоор 100-аас $300. Энэ чинь оюутан маань одоо дөнгөж нэг 18-20-тэй хүүхдүүд чинь хаанаасаа мөнгө олох вэ? Эцэг эхэнд бүх юм ин бэлдэн бас ар гэрт нь бас энэ мөнгөний асуудалтай байрны төлбөр тийм ээ. За тэгэл өвдөх хавдах ийм асуудал дээр зөндөө юм болно. Ер нь бол яг манай оюутан залуучууд нь харьцангуй одоо хилэм татлаад хэрэг төвөгт орооцолдоод байх нь ер нь гайгүй болцсон шүү дээ. Ер нь их сүүлийн үеийн залуучууд их гайгүй болоод байгаа. Жохон амиан боддог л болохоос би ер нь аминчхан болцсон. Энд гэдэг яах вэ? Энд бас эцэг хэн тэнтэйж орж болохгүй, ишээч явж болохгүй, ингийн шүү хичээлээ хийгээ суугаад ер нь олон нийтийн ажилд оролцсон тийм ээ. Олон нийтийн ажилд оролцоод, бидний ажилд оролцоод оюутан залуучуудынхаа клубүүдээр ингээ явж байгаа оюутан залуучууд айгүй их амжилттай байгаа байхгүй. Төгсч ирээч гэсэн эндээ ажил хөдөлмөр эрхэлсэн ч нийгмийн идэвх сайтай тийм ээ хүнтэй харьцах харьцаа нь өөр ингээл тэнд оюутан байхдаа л зөндөө юм сурч шít. Таны очиж исэн тэр үе 27 жилийн өмнөх Оросын холбооны улс. Өнөөдрийн Орос хоёрт та маш товчхон зөрүүг нь ялгааг нь хэлгээвэл юу гэж хэлэх вэ? За тэр үед одоо 90 он гарсаар Оросын холбооны улсад ч бас нөгөө перестройка гэдэг одоо бас нэг нийгмийн тогтолцооноос нөгөө нийгмийн тогтолцоо руу шилжээл яг манай улс шиг бас лороо бусгаа дотроо бас дайн дажинтай айгүй хэцүү юу байсан л да. Ер нь 2000 он хүртэл энээс хойш ер нь танигдахгүй болцсон. Маш хурдан хугацаанд одоо бас хөгждөг юм байна. Маш хурдан хугацаанд улс орноо өөдөн татагддаг юм байна. Ер нь маш их Оросын ард түмэн чинь нэг тийм их оромж үзэлтэй бас мундаг хурдан хугацаанд бослоо шүү дээ. Ер нь хамгийн сүүлийн үзүүлэлтийн та мэдж байгаа бах сая энэ жилийн одоо хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг одоо Оросын холбооны улс яаж зохион байгуулав, дэлхийн нийт яаж харж гин үү? Сочигийн өвлийн олимпийг яаж зохион байгуулав, яаж харж гин үү гэдгээр л одоо харагдчихна. Түүнээс иш одоо тэр миний эхэлж очсон 91 оны үед бол одоо нэг дайн байлдаантай манай бүх одоо миний үеийн монголчууд ч мэднэ одоо Оросын холбооны улсад яаж бид нэр 8 эрхэлжээ, яаж ар гэрээ тэжээжээ, ерөөсөө л бараг л одоо дайн байлдаантай маш хэцүү л байсан шүү дээ. За тэгвэл 27 жилийн дараа таны эх орон Монгол яаж өөрчлөгдөж вэ? За би ч одоо ер нь социализмын хүн шүү дээ. Тэр үед бас нэг 90-ад оноос өмнө бол улс орн маань цэвэрхэн сайхан соёлтой болсон гэж зөндөө юм ярин тийм ээ. Гэхдээ өнөөдөр бол манай орн бас сайхан хөгжиж байна. Үнэхээр одоо өндөр олон сайхан барилга байшин хүмүүсийн одоо ингээл ер нь ингээл олон нийтийн сүлжээгээр ингээл хараад би ч ер нь байнга ирж очино л доо. Хараад харж байхад одоо энэ муу талын одоо мэдээ их явах юм. Бидний хувьд бол одоо дандаа сайхан юмыг харж байна. Үнэхээр сайхан байна. Залуучууд сайхан болсон байна. Соёлтой болсон байна. Улс их орн байна. Одоо бас үнэхээр бас бүх дэлхийн улс орнуудын жишгээр хөгжих тийм жамаараа л явж байгаа. Одоо бид нар чинь бас нэг феодализмаас социализмыг одоо дайраад одоо
капитализм юм уу үнэхээр сайхан нийгэм рүү ингээд бүтээгээд сайн сайхан юм хийгээд явж байгаа нүүрэн дээр харагдаж байна. Үнэхээр бас гэтэл бас 90 хэдэн оны үед одоо мэдж байгаа шүү дээ тий картны бараа наанцаа нэгдэж уу хоол унд тэгэл бас ард түмний амьдрал хэцүү болохоор архиталт наанцаа нүдэн дээр байсан. Өнөөдөр бол тийм бол бас ховор байна шүү дээ. Бас амьдрахын төлөө бүгдөө сайн сайхан юм ярьсан бүгдөө ингээл их л сайхан харагдаж байна да манай Монголын залуучууд. Тэр тусмаа манай урлаг спортынхан маань одоо хөлийн чандад дэлхийд одоо Монгол орноо таниулаад үнэхээр юм бас ингээд тэр дандаа тийм сайхан мэдээгээр улс орн маань их сайхан болж байна. Тэр дундаа энэ оюуны спорт тийм ээ. Манай Натанбаатар найзын маань одоо энэ академийн хүүхдүүд энэ монголчуудын энэ потенциал гэдэг чинь ерөөсөө мундаг юм байна л да. Энэ дэлхийд бол үнэхээр сайхан байна шүү дээ. Одоо улс орны хөгжил гэдэг бол үнэхээр хүн суурьтай хүн баялаг юм бол одоо бид нэр монголчууд бол үнэхээр би бол үргэлж Монгол орноороо Монгол залуучуудаараа найз нөхдөөрөө бахархаж одоо эднэрээ ингэж л амьдэрдэг шүү дээ. Нэг тийм муу хэлээд ингэж байх юм байхгүй. Муу юм байж л байгаа. Аль болохоор бид нэр муу юмаа сайжруулад сайн сайхан юмруул тэмүүлээл одоо тэр улс орнуудын хэмжээнд хүрнэ шүү дээ. Биднэрт одоо цаг хугацааны л асуудал. Монгол орн сайхан болоод баяжаад Арабын Эмират ч юм уу, Өмнөд Солонгос ч юм уу, Америк шиг хажууханд энэ бол өстэй өнөөдрийн байдлаар бол ойрхмааш ойр. Миний сүүлчийн асуулт. Та Орос хүний чанарыг ганцхан өгүүлбэрээр тодорхойлооч. Одоо манай монголчууд бас ноёнгоо шиг юм яриа л байдаг. Совест гэж үг орчуулагддаг гэж. Би миний бодлоор одоо Оросууд бол их тийм совесттэй ард түмэн дайн байлдаан үзсэн, хүнд тусрахгүй тийм ээ манай Оросын ард түмэн бол одоо алах голын дайны үеэр хүртэл одоо аавын ээжийн 20 мянган дайчид ч хүртэл манай алах гол ч одоо мөнхнө орсож байгаа шүү дээ. Тэр чутгаараас нэмээ хэлгээд бид нэр одоо алах голын түүх 70 жилийн ойгоор одоо бас том арга хэмжээ зохион байгуулах гээд төлөвлөсөн ингээ байж байгаа. Энэ Орос Монголын найрамдал, хамтын ажиллагаа, худалдаа 8, соёл урлаг энэ бүгдийгээ сэргээх гээд одоо бид нэр одоо манай төрийн бус байгууллагын л одоо үндсэн үүрэг шүү дээ. Энэ дээр бас одоо маш манай сүм байна. Монгол хүний эзэн хааны маань ач хүүгийн сүм манай Москвагийн 260 км-т одоо Ростов Великий гээд манай Оросын холбооны улсад одоо сайд байсан иш алтан гэрэл гэж одоо мундаг сайдынхаа би ач уянаар одоо энэ сүмийг одоо сэргээх, засварлах одоо олонд таниулах ийм үйл ажиллагаа хийж байгаа. Энэ хүнээс бас их юм сурж байгаа. Ер нь тэгэл тиймэрхүү байна да. Баярлалаа танд. Танай төрийн бус байгууллагын ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. Бид нэр өнөөдөр нэвтрүүлэгтээ зочноор хөлийн чандах монголчуудын зөвлөл төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Amarbaysgalanтай ярилцлаа. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаар Yavlaa Irlee нэвтрүүлгийг хүлээн авч үзлээ.